хүн ямар амгалан алдгая. За үннээр бол үхэр тэргээр туулаа гүцнэ гэж үг байд. Монголчууд нэг талдаа гарч энэ оюутлын асуудал дээр ингэж хүчрхэг байр сууриа илэрхийлж ингэж ажилна гэдэг бол том давуу тал. Өнгөрсөн энэ хэд хоногт бол Нямбаатар сайд, Батэрдэн гишүүн, Тэмүүлэн гишүүн, Мөнхбат гишүүн, Төр хорооны 25 гишүүн маш сайн ажилласны үр дүнд сөрөг нэхэмжлийг олон улсын одоо 6 шүүхэд гаргалаа. Хариу нэхэмжилд явуулаа. Энэ бол давуу тал. Төрөөнөөс хойш ярьсан гол зүйл бол тэр амнаатыг 5% зарцаасан энэ гэрээ асар их хохиролттой баялгаа өгөөд бид өөрсдөө 22 тэрбум долларыг өртөө үлдсэн ногдлаа шиг авахгүй. Энэ гутамжигтай гэрээг байгуулсан хүн бол чонтой нийлсэн нохоо шиг сүү бат болд байгуулсан. Биднийг төлөөлж гарын үсэг зурхтаа дайсны талд урвсан. Энэ асуудлаар яагаад нэг ч юм ярьдгүй юм бэ? Засгийн газар үндсэндээ сүү бат болдоо чи буруутай шүү гэдгээр 5 улсын шүүх рүү явуулчлаа. Өнөөдөр миний асуулт бол сүү бат болдыг тусгай хяналтын дэд хорооноос нь авч хаяач гэдэг асуудлыг алга болсон байна. Би 3 сарын 15-нд бичиг өгсөн. Би 1 минутаа нэмж авааша. 4 сарын 1-нд өгсөн. Энэ бичгэн дээр таг ардын намынхан энэ дээр бүлдэгдүүлсэн юм уу? Барьцаалуулсан юм уу? Яагаад уурахгүй байна? Өчигдөр ардын намынхан хариуцлагатай гэдгээр харуулад ах шиг байна. Сонгуулийн шоу бол та анд бодрыг шүүхтэй тэр хуу шүүхэн байгууллага дээр ямар шийдвэр гаргаагүй байхад сошиалор шүүхснийхэн төлөө намаасаа хөөж ах шиг байна. Сошиалд шүүхч биш шүү дээ. Би өмөрөх юм уу шийтгэх ямар ч ирэх байхгүй. Тэгвэл сүү бат болдын талаар бол бүр 5 улсын 6 шүүхтэр наатгач нь Английн дээд шүүхийн ерөнхий шүүхч Марк Пейлин 2020 оны 11 сарын 18-нд оюут толгой Эрдэнтийн гэрээ байгуулахтай Баяжмал байгуулах гэрээ байгуулахтай онц ноцтойгоор ард түмнийхээ эрх хэшиг уландаа гიშгэж бусдаа нийлж ард түмнээ хохироосон байна гэдэг шүүхийн шийдвэр гарсан. Яагаад намаасаа та нар хөөхгүй юм бэ? 100 жилийн ой дээрээ та нар Монгол ардын нам сүнхээгүй юм бол сүудэ хариуцлага тооцож ямар ч тэр одоо сошиалор шүүхэн битий хэл олон улсын шүүхтэр шийдвэр гарцсан байгаа энэ хүн дээрээ хариуцлага тооцоод эхний ээлжинд миний өгсөн бичгэнд хариу өгөөч. Өх боломж байна уу? Миний асуулт энэ. Яг энэ 92 дугаар тогтоолын оюу толгойг Монгол улсын эрх ашигтай хангам нийлүүлэх гэдэг зорилготой нийцэж би асуултаа асууж байна. Сүү бат болдыг Монгол ардын намаасаа хөөх. За миний асуулт бол тэр тусгай хяналтын дэд хорооноос үтэр түр асуулт шүг хөллөө тийм ээ. За ойлгоод олбоо асуултаар асуулгын хариуг сонсож байгаа. За одоо за гүшүүд асуулт асууж хариулт авч үндсэндээ дууслаа. Одоо асуулга тавь